одоо мөнгө амар мэдүүлгээсээ боцох зайн хохирчтд өнгөөл үзүүлж байгаа өнгөөлөгчдийг дарамтлах нийт төрөл нь одоо удаанд оролцох зэрэг маш их ийм дарамтууд ирдэг. Тэр энэ бүгдийг одоо сүүлийн 10 гаруй жил төрийн бас байгууллагууд бол одоо нуруундаа үүрч ирсэн. Ингээд энэ гэрч хохирчийг хамгаалах тоогоор 2013 онд батлагдсан. Дээр нь дахрын албаны хувьд мөн 2012 онд батлагдсан хүн хөдөлгөөнтэй тэнцэх тухай хууль гэдэг. Энэ бүгд одоо иргэцэн орчин ингээд сүүлийн үед нэлээд сайжраад хамтын ажиллагаа бий болж байгаа. Яг энэ мөчид энэ албыг хуулсан нь одоо хүн хөдөлгөөнтэй тэргийн хөрч гэрчийг хамгаалахад маш том ухрал, маш том таад бэрхшээлтийг одоо учруулах болно гэдгийг бас харилцагтай мэдээдэж байна.